Айл гоё юм аа. Энэ 10 жилтэй байхад нэг муу сурдаг хүүхдүүдээ чи мал дээр гар заарна гэл тэгээд байдаг шүү дээ. Яг үнэндээ мал дээр гарах чинь Аймар ухан шүү дээ. Аймар ухан, аймар хэцүү. Хэзээ ч дуусахгүй. Ер нь аймар мундаг хүний хийдэг ажил юм байна. Манай тэр ааханы доор бол за жинхэнэ 99% нь бол утга учирыг нь бол ойлгоогүй л тээ. Ойлгоогүй. Битүү морь гэж ямар морийг хэлдэг вэ? Талаар дүүрэн битүү морь. Солиороод чи. Тэгэл би нэг нь унаа. Чү чү. Ёжлол гэдэг зүйлийг бол мэдэхгүй л. Тий. Яг гоо тэгэл жишээлбэл би тэдний бичлэгнээс эмээ мэмээ хүртэл мань хүн ингээд залгаж уурлаж. Нөгөө нэг уудаг бичлэг ингээд чи яагаад ингээд Facebook мөх дээр ингээд архи тас уугаад байгаа юм бэ? Уурлаад байгаа. Нөө оронд нь ус уудаг. Тий, оронд. Жени юу Лиза юу? Оо яа. Жи дарга нь Ус ийцэн байгаа тий. Тий, ус. Ой, тэрэн дээр бас нөгөө iStop-ийн фэнүүд аймар орж ирсэн шүү дээ. Яг нөгөө Халанцуу өрөөнд орсон. Халанцын өрөөнд орсон. Тэрийг яг үнэндээ хэдүүлээ үзэж мүзээгүй шүү дээ. Үзээгүй байсан яг тэгэл Тэгээ гэхдээ тэр бол аймар таарсан л та. Аймар таарсан таас тий. Тэгээ тэр зохиол мохиол бол бүтэн манайхаас гарсан ямар ч юм үзээгүй зохиол байхгүй. За нөгөө аргамжаагаа хайгаа. Чи одлаа олохгүй болохоор юм яриа яваад байгаа юм шүү. Бараг Йоо. Йоо. Оо энэ биш. Олдсоноо. Одоо андагтын энэ цумаах дээр бас гэж байгаа. Цагаан цасан дээр цагаан яг яаж олох вэ? Энэ ийм хэлдэг юм аа. Йоо. Яагаад байгаа юм бэ? Ийм хэлдэг юм аа харганжаа гэж. Аха. Тэгэхээр одоо тэр нөгөө үүдэлд нь гац зодсон байгаа гэсэн үг. Аа. Ингээд явахгүй. Тэгээ одоо аргамжааг уяхад хэд хэдэн техник байна. За. За яг үнэндээ техник байхгүй. Байхгүй. Тоон туршаал болоо. Тоон турш мэдэхгүй. Мэдэхгүй. Тоон турш. Бага ингэ зааж л. Нэг ингэ барьчих. Ингэ барьчих. Одоо энэ дээр энэ хоёр ургаар ингэлээ. Ороолоо. Хоёр ургаа татж гаргаж ирлээ. Энэ уягаа ийш нийлээ. Тэгээ буцаж гаргахад амар болгоод ингэж дандаа амыг нугална. Ингээ хийчих юм бол нөгөө адуу чинь татаж чангалчгаар дараа нь тайлахад аймар хэцүү. Аа. Тийм учраас ингээд ялаа чангаллаа. Ингээд энэ тоон туршилт уяа муяг бол ганцхан Монголд хийдэг юм шиг санагдаж байна. Тэгээ зүгээр энэ уялтуудаас ингээд харахад надаа би зүгээр тэгж яг мэдэхгүй шүү. Гэхдээ зүгээр ингээ уялтуудаас харахад аймар ухаантай юм тэгээд байгаа. Харин тийм. Өөр өөр нь чагтлаад ингээд хөдөлгөөнгүй. Одоо бол морь бол яасан тайлж чадахгүй хүн бол энийг татаал тайлж байгаа тийм. тий. Энийг ингээд татаал нэгэн татлаар тайлж болно. Энийг бол ондоо аргаар ямар ч тайлах боломж байхгүй. Тэгэхээр энэ бол аймар ухаантай үйлдэл байгаа байхгүй. Энийг хараа энийг бас тооцсон байгаа байхгүй. Бүх уян тоонцолт. Одоо хамгийн гол хоёр юм. Харин тий гол юмнууд одоо яг үлдэж байна гэсэн үг. Одоо за nice тэгээд хоолоо идчихээд дараагийн дэлгүүр болцъё. Ой. Илэмсээ айлын өнцгөөс. Хөдөлж гинөө? Яваагүй нөө. Надад бол аймар. Надад ч аймар байна. Нөдлөө оржин мөлөө бүр нэгэнд нэг бух алчаад. Зогж унгаачаад цусалчаад дараагийнхаа үхрийг хөтлөөд ирсэн чи босоо яваа. Яа, чадна шүү дээ. Чадна одоо. За хамгийн гоё юу? Аа. Хамгийн гоё юу? Хамгийн гоё юу шүү дээ. Тэц. За гараа угаачихсан л гэхдээ яг яг бэлэг өмсч. Бэлэг өмсч тэ. За идэх ёс мас байна уу даа. Байхгүй шүү дээ. Хамаагүй шууд идэнэ. За. Зүсэд та. За тэг. За. Энэ маань чимээ сонсгож байгаа. Кимчи. Би кимчинд аймар дуртай шүү. Йоо, энэ энэ шүүсэн бас надад цаалаа. Аймар юм байна. Жижи. Жиж. Мм. Одоо. Одоо яасан. Муухай нэгтэй. Гэхдээ хамгийн гоё юм. Тэцэг шууд түүгээд явж байгаа юм шиг. Дундуур аймар болж. Явъя. Энд хоёр Монгол хоол идэж юм ч гоё бэлээ гэж хэлж байгаа. Адилхан. За. Одоо л хамаагүй. Одоо шууд хамаагүй. Гэхдээ угаасаа яг нөгөө нэг хуушуур муушуур гэж ингээд нөгөө арай арай тосын мэдэрч байгаа юм бол аягүй сайн байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг бас тос шимтэж энэ халууны гоё гараараа мэдэрч гоё тах. За юу чи юм амар юм. Хошнооноосоо тэгэхээр Хошногоо л амар юм. Аймар. За одоо энийг яг харуулж байгаа. Энэ махын нөгөө Харагдаж байгаа тийм. Тийм. Аа. Тэр яг үнэ өглөө сас эндээ байсан тийм. Одоо цаг 3 цаг 45 минут болж байна. Тэгээд 8 8 8 8 30 цаг тийм. Тасралтгүй юм л тийм. Тасралтгүй юм л. Тэгэхээр энэ бол яг тэр яг юм хийсний цалин хөлс тийм. Хөдөлмөрийн шагнал юм да. Аймар байна. Энэ мэдээд байхад бол өдөр болгон ингэж хөдөлмөрлөн ч яах. Тийш. За шууд юм аваад идлээ шүү. Нэг зүсч чинь. Тийм. Гоё харагдаж байгаа. Сэрний мах. Энэ ч аймар зэлэг энэ одоо утгагүй лээ. Монгол хоол гэдэг кимчитэй аймар зохиод байгаа юм шүү. Тэгэхээр эхнээсээ тэгж иддэг байсан бол та. Тэгэхээр мах бол кимчитэй бол төгсөл тийм. Тийм. Гэхдээ шинэ мах ингээд тэгээ сансан ингээд амтнаас лондоо. Миний хувьд яг ингээд махны хамгийн гоё юм ясандаа нөгөө наалц хэсгийнх нь мах нь аягүй гоё санагдаад байгаа. Одоо сэрний гол мах дээр тийм жишээлбэл аягүй гоё санагддаг. Энэ өгтэй. Йоо. Энэ яг дандаа. Нөгөө мах нь алгалцсан юм. Тэгээ зарим бас Испанийн урд зүгэн хүмүүс нь ихэвчлэн бас гахай мах иддэг байхгүй. Тэгээ нөгөө манайхаар бол хям юм салам малам дандаа гахай мах иддэг. Тэгэхээр тэр хүмүүс яг юм сонсохоор дэлхийн номер 1 мах гахай махаа гэхэд би бүр ингээд дургүйрээ би байнга хэлдэг. Тэгээ номер 1 мах бол зүгээр л үхрийн мах. Зүгээр л үхрийн мах. Тэгээ бол beef. Яа тэгтээ сая. Үхэр гарган марган гэдэг чинь аймар юм байт юм байна тий. Аймар аймар. Яг тэр цохиулаад л унаж байгаа хэсэг юм бол. Аймар Чи шоконд болсон. Нэлээн болсон. За ба. Унгаава. Мэдэхгүй юм. Аавынхаас долоо. Ямар чимээ хөдөлж байгаа юм шүү. Гарч ирээд байгаа юм. Ажилд Аймар гоё чимээ гарч байгаа хаа. Nice. Баярлалаа. За боо. Баярлалаа. Яваарай. Явал та. Явал та. Яа. За дуусах. Бичлэгийн дахиад оръё гэнэ. Антаа бүр хэвтээд өглөө. За дуусгах юм. Аймар баярлалаа. Баярлалаа. Хөлөө оруулах уу? За. Эхнийх. Аа. Яа. За миний гараа. За. Тэр Манай итгэл найдвар. Өвдөхөд байна. Аа. За одоо За би цохъё маа. Яах вэ? Маа. Ах юм. Яах юм? Ийм юм дээр. Би ёстой зохиж үзээгүй шүү дээ. Энэ чи амьдралдаа зохиж үзээгүй юм чи. Гэтэ. Оо бэлээ бэлээ. Би яг ямар юм хийдэг юм бэ? За одоо. За одоо бүр эцсийн итгэл найдвар. Найдвар явсан. Йоо ёо. Йоо ёо ёо. Алах юм аа. Дуугарахгүй авч штэ. Энэ гөрөө. Үүсэх үү? Ариг орж гинөө. Усаанд жалан шүү дээ. Амар. Байхад байгаа юм даа. Арай л амар. Хэн ч чадах юм шиг амар харагдвал чи тий. Тий, үнэхээр амар. Би нэг үзсэн шүү дээ. Болохгүй. Зүг гой бичлэг хийж байгаа юм.